За, манайхан, би өмнө нь нөгөө нэг бичлэгээ хийнэ гэж хагаад өөрийнхөө нэрийг л зүгээр танилцуулаад орхисон. Одоо нэрнгээсээ бичлэг хийнэ. Сервер рүү ороод одоо 1:20 хүртэл тоглоно. 1:20 хүртэл яг тоглоно. Тэгээд газ private руу орчих. Тэгээд өмнө нь би бас таблеттай байсан. Тэгээд таблет дээр би нэг удаа яг энэ аргаар бичлэг хийх гэж оролдсон. Оролдсон чинь оролдоод байжсэн чинь би тэр ад дээр аймар азтай байсан. Над дээр нэг secret гарч ирээд, тэгээд надад Giraffa Celeste гарч ирээд, тэгээд өөр нь болохоор Tralalero Tralala Internos Turbo Turbo Tralalero гээд энэ хэд бол гарч ирсэн. Тэгээ манай base болохоор 3 давхар. Энэ дээр хамгийн сүүлд гарч ирсэн secret одоо юуны анги байгаа. Тэрийг болохоор би тэр юунаас тэр спиннерээс одоо эргүүлээд унагасан. Одоохондоо би болохоор Tralalero Tralala гэдгээ бол хийнэ. Тэгээд тэрнээс өмнө болохоор би одоо мөнгө farm дах хэрэгтэй. Тэгээд та нар болохоор тэгээ намайг үзчихээвэл лайк болон subscribe заавал дараарай. Тэгээд лайк болон sub аа дараа тэгээд нэг миллион хүрэх юм бол би та нарт одоо царайгаа харуулах байгаа. Миллион ч гэжтэй 100 лайк subscribe хүрэх юм бол би тэгээд царайгаа харуулна. Тэрнээс өмнө болохоор би та нарт нэрээ танилцуулсан те. Killer гээд Бадрах 00085 гээд танилцуулсан. Миний сувгийг заавал дагаарай, заавал үзээрэй, заавал сонсоорой гэж хэлчихье. Тэгээд тэрнээс өмнө болохоор өмнөх акт дээр болохоор би өмнөх туршилт дээр болохоор би дүүтэйгээ холбогдсон. Тэгээд манайд болохоор Chef Crabracadabra, Glorbo Fruttodrillo, тэгээд Freako Camelo гээд би дүүд болохоор хэрэгтэй нэг хоёр юм авсан байгаа. Тэгээд дээгүүр болохоор тэгээд миний тэгээд одоо мөнгө олборлодог одоо машинууд бол байна. Хамгийн дээр нь болохоор би энийгээ тавьсан байгаа. Тэгээд ер нь бол тэгээд намайг дагаад яах юм бол би одоо 1 миллион хүрэх юм бол байна шүү дээ. Одоо намайг үзсэн хүмүүс дундаас нэгийг сонгож байгаад тэгээ би нэг юу өгнө хэрэгтэй, энийг авчи. Орангутины. Тэгээд 1 миллион лайк хүрэх юм бол би шүү дээ үзэгчид дундаас одоо нэгийг сонгож байгаад энэ тралалеро тралала өгөхөөр ер нь бол шийдсэн. Тэгээд цаашдаа өөрчлөгдөж магадгүй л дээ, сайн мэдэхгүй. Ямар ч байсан тэгээд үзэгчиддээ бол тэгээд өгнө. Тэгээд манай ах бас тэгээд компьютер компьютердээ сайн дараа нь тэгээд би ахаасаа.